Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ, ингээд та бүхэндээ зориулан 5 секунд нэвтрүүлгийн маань цоо шинэ дугаар эхлэхэд бэлэн боллоо. Ингээд өнөөдрийн маань дугаар халуун сэтгэл хэмээх нэгэн байгууллага дээр хүрэлцэн ирсэн байгаа. За, манай хамтын халуун сэтгэл залуусын нэгдэл маань 10 сараас эхлээд үйл ажиллагаа явуулж эхэлсэн. Тэгээд байгуулагдсан цагаас эхлээд маш олон нийгэм рүү хандсан ажлуудыг хийсэн. Үүний нэгийнх нь нэг том жишээ бол Дулаан өлжийн 1, Дулаан өлжийн 2 гэсэн үйл ажиллагааг 11 сард болон сая 2 сард хийж дуусгасан байгаа. Тэгээд 12 сард сэтгэлийн мянган бэлэг гэсэн үйл ажиллагааг нийгэм дээр нийгмийн эмзэг бүлгийн гэгдэх бэлэг авах боломжгүй айлын хүүхдүүдэд гэрт нь хүргэж, өөрсдөө өвлийн өвгөн айлуулагч үлгэрийн баатрууд болж манай залуучууд маань гэрт нь хүргэж өгсөн байгаа. Энэ бол манай хамтын халуун сэтгэл залуусын нэгдлийн маань ерөнхийдөө үйл ажиллагаануудын маань бүх зурагнууд байгаа. Энийг болохоор сэтгэлийн үг гэдэг энэ юуг манайх нөгөө мөрөдлийн гэртээ анх Үйжгэн жүжигийн халуун сэтгэл хоёр нэг гэрт орлоо гээд тийм фэйсбүүкээр зар тараагаад, тэгээ тэр өдрөө ирсэн хүмүүсээр ингээд сэтгэлийн үгтэй тийм юм бичүүлж ирсэн. Тэгээд энд одоо жишээлбэл үйл ажиллагаанаас дурдах юм бол энэ Free Hugs гэдэг үнэгүй тэврэлтийн үйл ажиллагааг бид нар хотын яг төв цэгээс Сүхбаатарын талбайгаас Ихтгүүр хүртэл ингээд алхаж явж ирсэн. Тэгээд замдаа тааралдсан хүмүүсийг чин сэтгэлээрээ халуунаар тэвэрч ирсэн байгаа. Энэ болохоор бэлгэний тараалтын явцын зургууд ингээд машинаа хөөсрүүлээд шинэ жилийн уур амьсгал оруулсан. Тэгээд энэ одоо өгсөн хүүхдүүд маань те бэлэг авсан мянган хүүхдүүдийн маань нэг нь байна. Энэ бид нар бэлгэн дотроо хүмүүсээ залуучуудаа цуглуулад 1000 ширхэг цаасан шувуу хийсэн байгаа. Энэ цаасан шувуу хийсэн залуучууд маань бүгдөөрөө байж байна. За, тэгэхээр энд нэг миний сонирхлыг татсан нэг зураг байна л дээ. Хүүхдийн зураг. Хүүхдийн үү? Энэ яг ямар учир бол? Энэ болохоор зэрэг манай яг сэтгэлийн мянган бэлгийн яг үйл ажиллагааны яг давхар бас нэг бид нар нэг улаастан нэг айлд туслах гээд тэр айл маань таван хүүхэдтэй өрх толгойн эцэг байсан. Энэ хүүхэд маань анх ингээ бид нарыг орой ингээ очиход ийм иймэрхүү байдалтай нэлээд өвчин тусчихсан, тэр нь хүндэрсэн байдалтай байж байсан анх очсон зураг нь. А дараа нь бид нар нөгөө эмнэлэгт хэвтүүлээд сувилт явуулаад одоо аюу хөөрхөн өвчнөөсөө салцсан, одоо буцаад гэртээ ирсэн байгаа. Ийм зураг байна. Энэ болохоор одоо манай гадаад дахь салбаруудаас ачаа ирдэг байхгүй юу? Хуучин хувцаснууд тэрийг ингээ авсан байдлын зураг байна. Энэ Төгс төгөлдөр хүүгийн маань гэр бүл энэ дээр байна. Тий, энэ Хорлоо эгч гээд нэг эгч байдгийн. Энэ эгчид бид нар бас тусалсан нүүрс түлээ гээд авч өгсөн байгаа. Ер нь нэг иймэрхүү үйл ажиллагаа хийдэг. Үүдгэн жүжигэн халуун сэтгэлийн бүх залуучуудаа та бүхэнд амжилт хүсье. Яа, тэгэхээр хамгийн эхний даалгавраа энэ сүртэй орилог залууг наашаа гаргаад ирье гэж бодож байна. За. За, танилцъя. Сайн байна, танилцацгаая. Таны нэр алба юм бэ? Төвшин, Тука. Төвшин Тука. За, Тука. За, энэ талаас бас нэг залуу гараад. Энэ ерөнхийдөө зүгээр хүний биеийн пропорцийг хараад шууд Эрхэмээ гэж шиг байна. За. За, ажиллах шин. Эрхэмээгийн жинхэнэ нэр яа. Эрхэм баяр. Эрхэм баяр. За, юу хийдэг вэ Эрхэм баяр? Би оюутан. Оюутан. За, өөрөө? Би амьдардаг шүү дээ. Зүгээр амьдардаг тий. За, тэгэхээр одоо энэ амьдрах гэж ядж байгаа бас нэг нь оюутан гэдэг байгаа. Тэгээд та хоёрт бол зүгээр идэх юмаас эхэлье гэж бодож байна. Ингээ манай нэвтрүүлгийн уламжлал болсон Choco Pay. Идье да. Ерөнхийдөө тий. Нэвтрүүлгийн ерөнхийдөө учир утга нь бол 5 секундын дотор идээд дуусгачих юм байна. Нэгийг л өстой тий. Нэгийг. Тий. Аман дотор юу ч үлдэхгүй байх хэрэгтэй шүү. Юу ч үрц мүрц ч үлдэхгүй юм тий. Үрц мүрц үлдэхгүй. Сэтгэлийн тэнхээ дэм өгөлтөө. За, тэгэхээр ээлж ээлжээр нь идүүлье гэж бодож байна үзэгчид ээ. Ерөнхийдөө эхэлж гарснаар нь өөрөө 5 секунд бодлоо. Тэгээд За. Царайлаар яа. Ladies first. Октод их юм шүү дээ. Ерөнхийдөө та хоёрын биеийн пропорц ялгаа хоёулаа нүдний шилтэй ер нь тэгээд энэ тэнцүү хоёр юм. За эхлэе. 3 2 1 тэг гэхээр эхэлнэ шүү дээ. Би зүгээр 3 2 1 тэг гэхээр эхэлнэ шүү гэж за гэж. Би ойлгож байсан, би тэр мэдчихсэн шүү дээ. Аа за дахиад нэг задлаа. За юу ч сандраад байгаа шүү. Сандраад байгаа шүү. Аа за. Шээчээд ирж болох. 3 2 1 тэг. Цаг. Яаса. Юу гэнэ? Амжихгүй нэ. Чокопо явахгүй юм. Аа за үнэхээр ч явахгүй маань. За энэ талынхаа залуу аа за задалсан байгаа тий. За. 5 секундэд ойлгомжтой. 3 2 1 тэг. Цаг. Ингэж идэв өрөөчихгүй ерөөсөө ингэж. Шууд аваад идэх хэрэгтэй байхгүй надад. Оо за энэ талдаа бас дараалал гарч байна. За ямар ч эхний оролцсон хоёр залуудаа бүгдээрээ халуун алга таслал бэлэглэе. За тэгэхээр эхний гарсан хүн маань хоёр эрэгтэй байсан. Тэгэхээр дараачихаа хүмүүсийг хоёр эмэгтэй хүмүүсийг оролцоосоо гэж хүсэж байна. За тэгээд хамгийн ойролцоо зогссон хоёр эрэгтэйг оролцсноо хэмээн урьж байна. За үзэгчдэдээ өөрийгөө танилцуулж байна. Намайг халуун сэтгэлийн гишүүн Оюука гэдэг. Ямар урт нэртэй юм бэ? За. Баццаг. Баццэг. Аа. За, Баццаг жоохон нааш ойртол зогсож байгаа. За, жоохон ойртол зогсож. За, хоёр эмэгтэй оролцогчдоо ерөнхийдөө давуу эрхийг олгоё. Ширээн дээр бол ингээд бэлдсэн зүйлүүд бол байна. Тэ. Ерөнхийдөө хоёр эмэгтэй алийг идье гэж бодож байна. Одоо бол уух даалгавар зүгээр юм болов уу? Уух уу? Эсвэл юу вэ? Бид хоёр хоорондоо ярилцъя. Тэгээд шоколад идэх үү? Эмэгтэй хүн чинь. Яах юм энийг чи. Шоколад оролцох уу гэж. За, ямар хэцүү бэ над дээр алдчих юм аа. Юу яа юу? Онгорч. За нэр. Уянга. Уянга. За, шоколадыг бол иддэг тэ? Манай Нэвтрүүлэг эхлэхээс өмнө л тэгж хэлж байсан ерөөсөө. Наа чи угаасаа яг миний даалгавар байна. Та хоёроос нэг нэг дөрвөлжин нүдийг л идчих. За. Амжихгүй тэ? Тав маа хүрэхгүй хаа. За. Ээлж ээлжээрээ. Ээлж ээлжээрээ үзье. Тэгэхээр түрүүн энэ талаас эхэлсэн юм чинь одоо өөрөөс ч эхэлнэ. Эхэллээ шүү. За 3. Энэ команд уг нь ойлгомжтой. За. 3 гэж хэлэг. За. Ямар ч аманд татахаар идчих. Хайч чи. За тэгвэл энэ талаас чи чи за. За байж байгаа. 3 2 1 тэг гэхээр идшээ за. За 3 2 1 тэг. Цаг болцоо. Тий. Ямар ч байсан болсны дараа бол ингэж байгаа юм байна. За. Та бол ямар ч байсан амжиж чадсангүй. За. Одоо Хоёр дахь идэ. Тий. За нэг дөрвөлжин нүд. За. Өө. Хоёр дахь идэ. Хоёр дахь идэ. Шоколад их идэхийг хүссэн бол нэвтрүүлгийн төгсгөлд бол энэ зөндөө шоколад гоо за энэ. Зөндөө шоколад байна. Тий. За. За эндээс одоо нэг гоё нүд аваад. Оо ямар жижигнийг авд юм бэ? Та тэгж юу. Үнэхээр жоохон том болчихгүй. За өөрөө харж байгаа. Яг дөрвөлжин хэмжээгээр. Тий яг дөрвөлжин хэмжээгээр. Энэ. За. Байж байгаа. 3 2 1 тэг гэхээр эхлээрэй за юу. За. 3 2 1 тэг. Цаг. Яасан? Яасан? Юу гэнэ? Болохгүй байна. Болохгүй байна. За. Ямар ч шоколад их идэхийг хүсэж байгаа энийг авчихгүй дөө. Энийг нь зөндөө байгаа юм. За хөгжүүлсэн ингээд 5 секунд нэвтрүүлэг маань үргэлжлсээр байна үзэгчид ээ. Ингээд хүсье. За тэгэхээр эрэгтэй эмэгтэй эрэгтэй эмэгтэй гээд бүгдээрээ ингээд салаавчлаар гараад ирье. За эрэгтэй оролцогч. Өөх ямар өндөр юм бэ? Түрүү харахад бол ийм өндөр харагдаагүй. Яг дэргэдэн зогсоод ирэхээр ийм өндөр байдаг юм. За. Нэр юм билээ. Бат-Эрдэнэ. Бат-Эрдэнэ. За. Эрдэнэ-Элэг. Эрдэнэ-Элэг. Бат-Эрдэнэ Эрдэнэ-Элэг хоёрт ерөнхийдөө өндөгтэй даалгавар өгнө. Энд бол хоёр ширхэг хоёр ширхэг ийм чансан өндөг байна. Тэгээд 5 секунд дотор энэ хоёрыг хоёуланг нь идэх юм. За. Ерөнхийдөө барна гэж бодож байна. Мэдэхгүй байна. Сайн мэдэхгүй байна. Үзэл ал тий. За үзэл ал тий. За. Нэг өндгөө юу аачихгүй да тий. Барьж байгаад идвэл арай амар. Хоёуланг нэг бариад ич барьж яахгүй. Хоёр шипил. Яг бэ. За. Чамаас эхэлье за. 3 2 1 тэг. Так. Барахгүй нөө. Барахгүй нөө тий. Давсгүй болохоор орохгүй байна уу? Эсвэл зүгээр ингээд аргагүй байна уу? Орно. Орно юм уу? Шар амар байна уу? За. За за. 3 2 1 тэг. Цаг. Нэгэ чамцсангүй юу? Яг одоо идэх гээд тий. Тэгээд энэ усаар даруулаад уучихгүй. За та хоёртоо ямар ч байсан баярлалаа. За. За хөгжөөц ингээд 5 секунд нэвтрүүлэг маань үргэлжлсээр байна. Таны авахаас хамааг одоо хэрхэн яаж сорих вэ гэхээр хоёр эмэгтэй хүн гараад ирээ. За Батцэцэгтэй бол танилцсан тий. Уянга. Уянга. За. Батцэцэг бол ерөөсөө энийг идэе гэдэг байгаа байхгүй юу? Сэр от. Дундаа очив. Дундаа яах. Юу яа? А та хоёр дээр наадах чинь чилдүүлээд дундааг чинь уулгачихъя. Яаж тийж авах юм? 5 секунд ерөөсөө даалгавар болгон ондоо л доо. Тий. 5 секунд эхлээд энийг ээчих. За 5 секунд ойлоо ингээ ундаа. За тэгэхээр одоо энэ талаас эхэлье. За жоохон ойрхон зогсоорой. За үзэгчдийн үйдсэн ингээ харуулчих тий. Энэ сирок байна. За 3 2 1 тэг гэхээр эхэлнэ шүү дээ. 3 2 1 тэг. Цаг. Яасан. За. Өөрөө л идье гэсэн тий. Өөрөө бол амжсангүй. За. Яг 3 2 1 тэг. Цаг. Яасан бэ? Явахгүй. Явахгүй нөө. Гэхдээ юу шүү? Эднийх бол амандаа бүгднийг нэгээд ерөнхийдөө илүү их явуулсан байсан учраас энд илүү оноог өглөө за. Дууснаа гэх юм уу? Ха? За. За, одоо хоёр оролцоогүй эрэгтэй. За, танилцъя нэрээ. Шижир. Хэн нэрээ? Шижир. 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 За. Хатанбаатар. Шижир Хатанбаатар. Манай ондоо хоёр. За, за тэгэхээр энд 2 2 ус тавьсан байна. Устай даалгаврыг одоо гүйцэтгэе. Ус ууя. За, ерөнхийдөө даалгаврыг бол солимоор байгаа шүү дээ. Түрүүн бол энэ талаас эхэлсэн, одоо энэ талаас. За, шижир амжина шүү дээ. Мэдэхгүй. Мэдэхгүй. Ер нь өмнө нь бол ингэж хурдан ус ууж ирсэн үү? Юу сууж байгааг вэ? За, Одоо тэгвэл үзнэ штэ. 3 2 1 тэг. Цаг. За нэг иймэрхүү. За талаас илүү гүйсэн юм байна ямар ч байсан. Бас дажгүй. За, энэлийнх бол энэ бол хувцсны өнгөтэй бол ёстой айхтар зохицож байна тий. За, 3 2 1 тэг. Цаг. Юу аймар хугаад тагсаг байсан чинь. Нэг аймар уугаад тагсаг байсан чинь жоохон л уусан юм шүү дээ. Тэгээ бүр бараг уугаагүй энүүг татсан юм шүү. За ямар ч гэсэн танад илүү оноо өглөө. Та бас баяр хүргэе. За дахин нэг оролцогч урьж байна. За хоёр эмэгтэй. За ундаг чинь өгье. Түрүүн угаасаа ундаа өгье гэж хэлсэн. Энэ ундааг байна. Энэ манай нэвтрүүлэгтэй хамтарч ажилладаг Тамьяг гээд өгөөж хишиг гэдэг компаниас оруулж ирдэг. Ердөө л шахаж савлаа өгсөн өрөөтэй. 100% байгалийн гаралтай. Жүүс. Газтай ундаа бол биш. За. Та хоёр зэрэг уумаар байна уу? Ээлж зэрэг уух уу? Зэрэг уулгах хөө. 5 секундын дотор дуусгах шүү дээ. За жоохон ойролцоо зогсож. За эхлэхэд бэлэн үү? За хоёр эмэгтэйдээ бүгдээрэнд нь амжилт. Тэгээд хоёрын ерөнхийдөө хэн илүү уусан гэдгийг л үзье да. Харин бараг л. За. 3 2 1 тэг. Так. Гэхдээ цаг хэвээ болгосон шүү. Тэгэхээр энэ ундаа их амттай байгаа болов уу гэж бодлоо шүү дээ ерөнхийдөө. За та хоёрын ундааны одоо юу энд бол их байна уу? За өөрөө өөрсдийнхөөгөө ингээд юу станд одоо хийж тээ. Аа за яалчгүй. Танад илүү оноо өглөө. За энэ жүүсээ уугаад зогсож байгаа тий. За хөгжөө зингээ 5 секунд нэвтрүүлэг маань үргэлжилсээр байна үзэгчид ээ. Ингээд дахин нэг эрэгтэй оролцогч. Гараад ирье. Чокобай хэдүүлэгч. Тийм үү. Тий. За гараад ир. Гараад ир. Дандаа идэх юм дээр гараад ирдэг. Уух юм дээр л гармаар байсан үү те? За. За ма. Чокобайг бол ерөнхийдөө идэж өсөө байлгүй дээ. Одоо 5 секундын дотор л идэх нь шүү дээ. Чи эхлэе. За. 3 2 1 тэг. Цаг. Ямар ч гэсэн барсангүй. Зажлаад дуусна гэдэг шүү дээ. Зажлаад аман дотор юу ч үлдэхгүй байх. Хэрвээ дууссан бол аа гэж үзээ. Сэргэлээ. 3 2 2. А хэрэг. Жоох өгөөч та. Одоо зүгээр. Гүнзгий амьсгаа. За 3 2 1 тэг. Цаг. Явахгүй нүү. За ямар ч гэсэн би тэнцүү байсан гэж үзчихээ хоёулаа. За 5 секунд нэвтрүүлгийн маань ямар ч гэсэн идэж уух даалгавар маань энд хүрээд өндөрлж байна. Гэхдээ нэвтрүүлэг маань бол өндөрлөөгүй. А одоо юу хэлбэл вэ гэхээр би нэг хөгжилтэй хоёр даалгаврыг бол бэлдсэн байгаа. Энэ даалгавар дээр нэг нэг эрэгтэй оролцогч байна. Миний одоо дараачийн хийлгүүлэх гэж байгаа даалгавар маань юу вэ гэхээр энд нэг зоос барьсан байгаа. За энэ зоосыг духан дээрээ тавих юм. За, нүүрний булчингийн хөдөлгөөн чинь хэр их эмоцтой байдаг вэ гэдгийг нь үзэх гэж байгаа юм. Тэгээд амлага оруулах. Гар оролцохгүй, алгууруул ойлгомжтой. За. Бүгдээрээ амжилт хүсье. 3 2 1 тэг. За, тийшээс аваад яваад. Дахиад нэг үзэх үү? Аа, тэгээ. За. 3 2 1 тэг. За, яаж чадсангүй. За. Аа, юунд оролцуулах гэдэг юм бэ? Тэгээ удаарай. Нэр хүндээс өмнө эхлээд би өөрийгөө бодоод. Нүүрний чинь хэлбэр угаасаа яг ингээд бондгордуу энэ авиараа ингэж оруулаад ингэж орчих юм шүү дээ. За. 3 2 1 тэг. Яа. Яг л гарах чинь да. Яг амнаас. Дахиад нэг үзэх үү? За. 3 2 1 тэг. За, ямар ч юм уул нь орчих гээд байх юм. Уг нь орчих гээд байна. Уг нь орчих гээд байх юм. Орсон гэж бодчихгүй дөө. Дахиад нэг нэг үзүүлэх үү? Сүүлийн удаа нэг нэг үзүүлье. За. За, ерөнхийдөө бол одоо бол ойлгох юм. Би яг сая юу болсныг сайн санахгүй. Өөрөө ч мэдэхгүй. За. 3 2 1 тэг. Амлал нэг л орж ирэхгүй нэ. За, дараачихаа хүнд. За. 3 2 1 тэг. Оо. За, дахи. Дахи. За, 3 2 1 тэг. Цаг. За, энэ даалгавартаа дахиад оролцож үзэх үг маань уу? Хөгжөөн ингээд 5 секунд нэвтрүүлэг маань үргэлжлсээр байна үзэгчид ээ. Ингээд манай шижрээ маань дараачийн даалгавраа хийхэд бэлэн болсон байна. Яасан? Түрүү хийж байгаа хүмүүсийг бол хараад туршлага суугаа байлгүй дээ. Баг суусан. За, хийж чадна те. 5 секунд дотор. За, шижрээд амжилт хүсье бүгдээрээ. За. Духан дээрээ тавьчих. 3 2 1 тэг гэхээр эхэлнэ шүү дээ. За, энэ бол нарийн байлаа. За. За, одоо яг жинхнээсээ. 3 2 1 тэг. Цаг. Яа. Тунд өглөө дөө. За, шижээ дахиад нэг боломж олгоё. Яг орчих гол юм. 3 2 1 тэг. За, за 5 секунд ямар ч байсан амжилттай. За. Эсрэг талаас манай Хатанбаатар гараад ирсэн байна тий. За, Хатанбаатар бол Энгэр зам бол түрүүн норгоо хийсэн шүү дээ. Тийм түрүүн ус уус юм уу уугаагүй юм уу? За, даалгавар ойлгомжтой. Ойлгомжтой. 3 2 1 тэг. За, дахиад. 3 2 1 тэг. Энэ илүү хурдан ямар ч байсан. За, баярлалаа. секунд нэвтрүүлгийн маань сүүлчийн даалгавар маань эхлэхэд бэлэн болсон байна. Ингээд үзэгч та бүхэндээ маш сонирхолтой нэгэн даалгаврыг бэлдсэн байгаа. Ингээд үзэгчдэд дараагийн хэсгийг хүлээн авч үзье. За, тэгэхээр 5 секунд нэвтрүүлгийн маань хамгийн сүүлчийн сонирхолтой даалгавар маань юу вэ гэхээр Speed Stacks гэсэн энэхүү аягийг өргөх тийм тэмцээн байгаа. Тэмцээн одоо даалгавар байгаа. За, энийг ерөнхийдөө яаж өрдөг учир утгыг нь бол мэднэ шүү дээ, тийм. За. 5 секундын дотор энийг өрөөд буцаагаад хураагаад яг энэ байрлалд тавих юм. 3 2 1 тэг. За. За, ямар ч гэсэн 4 секунд 56 дойлд бол хийлээ. За, дараачийн хүн бол тэрнээс хурдан хийхийг үзье. За, 3 2 1 тэг. Цаг. За, буцаагаад хураач. Хөгжил цэнгээ 5 секунд нэвтрүүлгийн маань өнөөдрийн дугаар ийнхүү өндөрлж байна. Тэгээд хамгийн сүүлийн даалгаврыг хийсэн хоёр залуудаа цаашдын ажил сургууль хөдөлмөрт нь амжилт хүсье. За. За, тэгэхээр өнөөдөр 5 секунд нэвтрүүлэг маань маш сонирхолтой болж өндөрлөлөө. Өнөөдрийн дугаар маань халуун сэтгэл залуусын нэгдлээс үзэгч та бүхэндээ хүрсэн байгаа. Ингээд оролцогч та бүхэндээ Тамьяк хэмээх энэхүү сайхан байгалийн 100% гаралтай жүүсийг бэлэглэе. Баярлалаа. За. Оролцсон хүн болгонд нэг нэгийг бэлэглэж байгаа шүү. За, тэгэхээр нэвтрүүлгийн маань энд хожсон багтаа бол энэ сетийг өгөх ёстой байгаа. А тэгэхээр залуусын нэгдэл бас сайн дурын үйл ажиллагаа явуулдаг байгууллага биш, залуусын нэгдэл учраас та бүхэнд цаашдаа өшөө олон сайхан зүйлүүдийг хийж бүтээж нийгэмдээ хэрэгтэй хүмүүс болцгоогоорой гээд энийг байгуулагч бэлэглэж байна. Баярлалаа. За. 7 хоногийн хэрэгцээ байгаа шүү. За, ингээд нэвтрүүлгийн төгсгөлийн хэсгийг одоо танд үлдээж байна. За, энэ завшааныг ашиглаад манай дэлхийн өнцөг булан бүрт байгаа бүх халуун сэтгэлт монголчууддаа Монгол дахь халуун сэтгэл группээс нь бид нарыг үргэлж дэмжиж явдагт үнэхээр их баярлалаа. Тэгээд бид нар цаашдаа хичээх болно. Энэ одоо хүмүүнлэгийн үйл ажиллагаа маань цааш зүгээр нийгэм рүү ч гэсэн аягүй хандсан, залуучууд руу хандсан аягүй зөндөө олон үйл ажиллагаа хийх болно гэж амлаж байна. This is what.